Карт нэч. Наач карт оч. За. Монгол улсын хурлын дарга, улсын хурлын эрхэм гишүүдээ. Монгол улсын ерөнхийлөгчөөс 2020 оны 11 сарын 24-ний өдөр Монгол улсын хурлын дарга гомж уншиж зандарчлалт Монгол улсын 2021 оны төсөвт хориг тавих тухай алтан бичигдсэн. Монгол улсын хурлын 2020 оны 11 сарын 13-ний өдөр Монгол улсын 2021 оны төсөв тухай үлэг дагалт хуулиудын хамт баталж 2020 оны 11 сарын 18-ний өдөр ерөнхийлөгчийн тамгийн газарт ёслон ирүүлсэнтэй танилцсан. Дэлхийд дахин үүсэд байгаа коронавирус халдвар COVID-19-ийн цар тахал дотоодод алдагдж нөхцөл байдал 2021 оны төсвийг улсын хурлаар хилцэж байх үеэс эрс хүндэр цар тахал улс орон ард иргэдийн амьдралыг оронгоор нь өөрчилж мэдэх хэрэгцээтэй хүнд цаг үе бидний хүнд тулгараад байна. Ийм нөхцөлд иргэдийн аминаас эрүүл мэндийг хамгаалах шинжлэх ухаанч цогц төлөвлөгөөтэй бэлтгэгдсэн бүтэцтэй эдийн засгийн баац руу эрсдүүлэхгүйгээр тулд бизнес аж ахуйгаа дампуурлахаар авч үлдэх ажил орлоготой иргэдийнхээ орлогыг амьдралын түвшин доогуур иргэдийнхээ амжирхаг эрслээс хамгаалж гамшигын дараа улс орны эдийн засгийг сэргэн босгох нь иргэндээ ээлтэй төрийн үндсэн үүрэг байх ёстой гэж үзэж байна. 2020 оны төсөв улсын хурлын ээлжид сонгуульд зориулагдсан татвар төлөгчийн мөнгийг гишүүдийн тойрогт авилга метр хуваарлсан хэтэрхий өндөр зарлагтай тухайн зарлагтаа тохируулж үндэслэл муутай бүртгээргүй хээсэр орлогыг ихээр төлөвлөсөн төсвийн алдагдлыг улам нэмэгдүүлсэн зэрэг улс орны эдийн засаг нийгмийн амьдралд хүндрэл учруулах олон дутагдaltaй. Алдаа ихтэй эрсдэл бүхий төсөв болсныг тухайн төсөв хилцэх үед нь шүүмжлэн мөн хориг тавьж байсан. Үүний дараа дэлхийн улс орнуудад коронавирус халдвар COVID-19-ийн цар тахал нэрвэгдэж эхэлсэнтэй уялдуулан Монголын ерөнхийлөгч 2020 оны төсөв тодтол хийж төвчж бол бүх зарлалыг танах хямралын эсрэг тусгай сан байгуулах уг сан төвлөрсөн өрнгийг оноштой зөв бодлого арга хэмжээнд нээлттэй ил тод хяналтаа зарцуулах уриалгыг мөн 2020 оны 3 дугаар сард гаргаж исэн 2020 оны 4 дугаар сард их хурлын дарга алтан бичээр өргүүлж ясаа. Харамсалтай нь сангийн сайдын төсөв тодтол хийхгүй юмэх мөөхөр хором мэддэгдэл сонгууль дуусалт үргэлжилж сонгуулийн дараагаас бодтойл хөрсөн дээрээ бууж үнэнд гүйцэгдмэгц 8 дугаар сард 4.8 их 80 төгрөгийн алдагдaltaй ганцхан жилийн дотор 1.7 тэрбум ам долларын үр үлдвэлтгөөсөөр аргагүй нөхцөлд улс их орноо орулсан. Эрх мэдэл албан шалд үлдэх сонгуулийн явцсан зорилгод нийцсэн төсвийн тодтоглыг баталсан. Монголын ерөнхийлөгч энэхүү хариуцлагагүй төсвийн тодтоглыг хөлөөмчрэг аргагүй байсан хэдий ч хориг тавьсан тохиолдолд цар тахалтай холбогдсон 20 цэрийн дэглэм хязгаарлалтаас үйл ажиллагаанд доголдож хүндэрсэн иргэн аж ахуй нэгжүүдэд төрийн байгууллагуудын зүгээс улс төрийн зорилго бүхий хүндрэл бэрхшээл учруулж болшгүй харгалзан 2021 оны төсвөөс алдаа завхарлаа засахыг зохих төвшөнд нь мөн анхааруулсан мэдгдсэн. Гэвч 2021 оны улсын төсөв ерөнхийлөгчийн тавьсан шаардлагад огт нийцээгүй төсвийн урсгал ба хөрөнгө оруулалтын зардал хатуу шалгуурыг тогтоон өрлөхөн байдлыг бүрэн халдж чадсангүй. Улсын буулан дэлхийн эдийн засгт үүсэт байгаа нөхцөл байдлыг олон талаас нь бодтойгоор дүгнэж төсвийн бодлого тусгах ёстой байдал огт тоосонгүй. Тухайлбал эрхэм гишүүд та бүхэн ард иргэдийнхээ аминаас эрүүл мэндийг хамгаалахад амин чухлаар хүлээгдэж байгаа. Вакцины тухай мэдсээр байж гарсан даруйд нь худалдаж авах хөрөнгө мөнгийг төсөвт мөн тусгасангүй. Гадны зээл тусламжаар шийдвэрлэн хэмээн гадны зээл тусламжаар шийдвэрлэн гэсэн хоосон мөрөд төтлөгдөн улсын төсвийн бодлогод хүйтэн хүндий сэтгэлгүй хандсан дэндүү хариуцлагагүй үйлдэл мөн гэж үзэж байна. Тиймээс 2021 оны улсын төсөв дараах бодлогын үрэнд зөвхөн өөрчлөлтүүдийг хийх зайлшгүй шаардлагатай гэж бас үзэж байна. Үүнд 1-дүгээрт төсвийн нийт зардлыг 20% хэмжиж хүндрэл бэрхшээлийг даван туулахд зориулсан эрслийн сан байгуулах. 2-дүгээрт эрслийн сангаас өрх бүрд 1 сая төгрөгийн дэмжлэг үзүүлэх хөтөлбөрийг боловсруулж дотоод нөөц болцоог бүрэн ашиглаж нэн даруй хэрэгжүүлэх ингэхтэй 200 сая төгрөгийн бэлнээр үлдсэн 800 сая төгрөгийг зөвхөн үндэсний үйлдвэрлэгчээс эрхийн бүчиг буюу ваучер худалдаж авах. Үүнд арга согтууруулах ундаа тамхины төрлөөс бусад бараа бүтээгдэхүүн амарулжээ. 3-дугаарт төсвийн хэмжээлтэд бий болсон хөрөнгөний тодорхой хувийг коронавирусын эсрэг вакцин худалдаж авахыг зарцуулах. 4-дугаарт үйлдвэр аж ахуй нэгж бизнесийг тэмцсэн мастер төлөвлөгөө гарган үүний хүрээнд жижиг дунд үйлдвэр үйлчилж болон өдрийн орлоготой түүгээр амьдардаг өсчин, оюутчин, дархан мужаан, такси үйлчилгээ эрхлэх зэрэг үйлчилгээ эрхэлдэг иргэдийн онцгой ахварсан бодлого хэрэгжүүлэх. Эдгээр зорилтыг хангахын тулд төсөвт өөрчлөлт оруулах зайлшгүй шаардлага үүсэж байгаа учраас Монгол улсын үндсэн хуулийн 33 дугаар зүйлийн 1-р хэсгийн 1, Монгол улсын ерөнхийлөгчийн тухай хуулийн 12 дугаар зүйлийн 8-р хэсгийг үндэслэн тус тус хориг тавьж байна. Хоригийг зохих хуульч нар бүрэн хилцүүлнө. Анхаарал тавьсанд баярлалаа.
Заавал одоо хууль зүйн байнгын орны санал төгөлтийг хууль зүйн байнгын орны дараа улсын